За сонцгоно. За. Нахан чанар. За сайжрлаа. Сайн суцгааж гэнэ үү? Сайн. Сайхан сайхан суцгаа. За би ингээд Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрийг танилцуулж тэгээд Ардын үг зөвлөлтөөр арчилгээд одоо Ард түмнийхээ санал бодлыг сонсож асуудал шийддэг. Энэ мөрийн хөтөлбөрийг танилцуулж тэгээд та бүхний санал бодлыг сонсож бас явна. Тэгээд өнгөрсөн онд бид нар энэ зөвлөлтөөр арчлал элэг хөтөн Монгол гэсэн хилцүүлгийг энэ өвчтөн нийгмийн төлөөлийн зөвлөл ономсон одоо та бүхэнтэй хамтар зохион байгуулад яг та бүхний гасан саналаар энэ Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт 1.14-т одоо элэгний хорт хавдар элэгний хатуурлын улмаас нас баралтыг эрс бууруулж элэгний цэвэр үсийн талсан зогсоож элэгний өвчлийг эрс эмчлэх энэ элэг хөтөн Монгол хөтөлбөрийг хэрэгжүүлнэ гэж энэ хөтөлбөртөө тусгасаа. Тэгээ энэ бүхний талаар та бүхэндээ төлөвлөж та бүхний санаа сонсож нэг цааш та яаж хэрэгжүүлэх үү яаж бодож болох үү гэдэг талаар ярилцж байна. За баярлалаа. Дэлхийн дундаас 8 дахин өндөр нас баралт элэгний өвчлөлийн улмаас өдөрт 7 хүн нас орж байна. 400 мянган хүн элэгний вирустэй өвчлөлтөө. Тэгээ энэ явж явж хавдар тэгээ хавдар нь явж явж хүний нас баралтанд л хүрэгдэг. Энэ бол өрөөс нэг аль хэд хэдэн хүн халдвар авсан байна. Энэ үнийг бол анхаарч үзэх хэрэгтэй. Одоо сүүлийн үед их залуужаад байгаа. Тийм одоо манай бүр 30 настай. Тэгээ элэгний вирус халдвар аваа. Дээр хавсраад элэгний сериосын дөрөвдөөр шатны гарчихсан. Ингээ одоо энэ маш хүнд юусэн элэг солихоос эмчилгээгүй. Тэгээ элэг эцээ эцэд ерөөсөл ийм болд юм байна. Тийм болохоор танаа нам энэ элэгний элэг бүтэн Монгол гэсэн энэ хөтөлбөрийг дэмжиж байгаа маш их баярлаж байна миний хувьд. Маш бид нэр өвчтөн одоо өвчтний ард тал бие өнөөдөр ямар хэцүү байдгийг яг биеэр амсаад явж байгаа миний хувьд. Тэгэхээр танаа намд баярлалаа. Энэ өөрийнхөө хөтөлбөрт оруулаад цаашдаа энийгээ сайн хөтөлбөр явуулаарай гэж хүсэж байна. Өнөөдөр элэгний өвчлөл гэдэг бол Монгол орнд тахлын хэмжээнд хүрсэн байна. Яагаад ингэ хэлж байгаа юм гэх юм бэ? Өнөө сартайгаас одоо ингээл 60 гарчсан хүмүүс элэгний өвчлөлөөр өвчлөжчихсэн. 7 настай хүүхэд элэгний хорт хавдар болчихсон. Эцэгх нь үйлээл явж байна. Энэ хүмүүс хүүхдээ харсаар байгаа хүүхдтэй биш гэхдээ хүүхдтэй биш. Одоо 35-30 настай ийм хүмүүсийг би олон таарж байгаа. Би 2 жил гарan одоо энэ элэгний өвчлөлийг бууруулах энэ оном сантаа нийлээд одоо ингэж сайн дураараа одоо явж яхад ажиллагдсан зүйл үл юм. Хор тавдраал гөөцөлдөж явсаар байгаад орон байраа заарад ах. А яг жинхэнэ хүндрэл хизээ ирдэг вэ гэвэл яг хор тавдраа ахуулчихсны дараагийн эмчилгээ гэдэг нэг юм гараад ирдэг. Энэ дээр бол улаан мөнгө байхгүй яг суучдаг. Хавдра ахуулаад илгээ тайруулчихсан хүмүүс яадаг вэ? 80% нь л ер нь дараагийн эмчилгээний мөнгө байхгүй учраас яваад өгдөг юм биш. Тэнгэр тайлдаг. Ийм учраас одоо гудамдч байсан, автобусандч байсан хүмүүсээс одоо ийм ороод ирсэн гэд ингээд яриад үзэхэд чинь буух юм гинлээ гэд хий юмд найдаад одоо эмчилгээ хийлгэхгүй байна. Хүндрэл нь бол одоо энэ болчихж байгаа. Үний хэрэгтэй энэ юмэг угаад нэг сар болох одоо энэ болсон тах тэр хасаад гэж ярьдаг. Одоо элэгний маркерийн шинжилгээ гэж ярьдаг. Эднэр бол ер нь эрс бугаа явчихдаг. Хүнд бол маш ашигтай юм. Ингээд төр засаг бол үний хэрэгтэй анхаарал даваад 80% бууруулсан байвал 5 жилийн дотор Монгол орнд элэгний өвчлөлийн голомт дуснаа гэдэг бол баталгаатай гэдэг бол үнэхээр одоо бол 3000 орчим хүн одоо энэ нэмэг ууж байна. А та цаана 30 мянга тайлбар үнэхээр одоо 30 мянга байгаа. Өнөөдөр C, B, D вирустэй хүмүүс ерөөсөн мэдхгүй байгаа шүү дээ.
тэрнийг мэдхгүй, өөрт нь мэддэггүй. Их ядарад ирэнгүүдээ эмчд үзүүлдэг. Тэгэхээр зэн цусан шинжилгээ өг гэдэг. Мэдхгүй байна шүү дээ. Тэрнийг мэдхгүй, өөрт нь мэддэггүй. Их ядарад ирэнгүүдээ тоодгүй. Тоодгүй. Энэ их олон жил болдгоо гинлээгээл ингээл хөндөрүүлчихдэг. Практик дээр ийм л байна. Монголчуудыг бол өвчл ихтэй л ард түмэн гэж гадаад эмэгчтэнүүд бас хэлдэлнэ л да. Тэр зэрэг зүрхний өвчинч байна, нэрний өвчинч байна, бүрний өвчинч байна, амьсгалын замын өвчинч байна. Гэтэл элгэний өвчин болох зэрэг бол вирусаа манай энэ зуун чигэр нь вирусын зуун гэж байгаа шүү дээ. 21-р зуун чинь. Тэгэхээр энэ вирус маань их олон төрөл байгаа. Янз бүрийн одоо бид нэг энэ олон улсын хөлөрийн өвчин гэдэг одоо холер, одоо янз бүрийн одоо SARS, тэгэл одоо гар хүл ам шуу дахианы өвчин, зика вирусын халдвар гэдэг юм ихэл бүгд вирус юм. Гэтэл одоо яг ингээд нутагшил байдлаар Монголд яг одоо байршаад манай одоо хүн амын гэж ихэнхийн тахал хэлбэрээр өвчлүүлж байгаа нь илгэний вирусын одоо аагаас эхлэх тийм ээ. Аа гэж одоо аав исэн болвол халдварч шар гэдэг нь бол үе өнгөрөгд одоо ихтэй зэн В вирус, С вирус, Д вирус, Дельта вирус гэдэг одоо ингээд энэ олон төрлийн вирус гэдэг одоо. Тэгэхээр энэ вирусууд маань өрмөц халдвар багт. Тэгэхээр эднэр маань ихтэй зэрэг хүнд өвчин тусгасан тэр дор одоо нөгөө цачин халдварт өвчин шиг мэдгдээ. Тахал хэлбэрээр биднес чи ингээд идээд ерөөс ээлг нөгөө дүлийн эрэхтэн болохоор ерөөсө бид нар чи өвдөж яах гэж мэдхгүй явсаар байгаа. Өөр одоо би нэг гэр бүлийн гишүүн байлаа гэхэд би халдвар авсан байх. Одоо магадгүй зарим нь бол ахын замаар халдж байна. Бэгийн төрлөгч чинь зарим нь ахын замаар ч халдж байгаа гэж үзэж байгаа шүү дээ, тийм ээ. За тэгээ харьхийн замаар халдж байна. Одоо янз бүрийн одоо шүдний сойлз гарны хэрэгчүүд манай монголчууд ямар хөвлөлтэй дээ. Тийм ээ. Одоо тэр болгон тэгж ирэл зах байгын цэрийн дэглэм сагч байгаа тийм бас хор юу байгаа шүү дээ. Дутагдaltaй байгаа. Яагаад гэдэг нь өсөж хүн үлдсэн байхад за дунджаар нэг айл өрх 5-6 ам бүлтэй байлаа гэж үзэхэд тэр айлын уусан тодорхой хэмжээг өрөөсөө ингээл тахалт нэмэгдэж байгаа байхгүй. Нэг гэр бүлээс одоо 4-5 өвдөж шít. Нэг гэр бүл. Одоо би гэхэд өөрөө ахлаа илгэний одоо энэ хавдртай тэмцээр 8 жил болчихжээ. Тэгэхэд би одоо би өөртөө бас өөрийнхөө нэг одоо охин алдах жишээтэй би одоо ингэж зовлон үзэж явна л та. Тэгэхээр зэрэг энэ маань ахлаа зэрэг ер нь дэлхийд байгаа энэ хавт хавдрууд чинь одоо улаан хоолой харт хавдар, илгэний хавт хавдрууд хамгийн их өндөр байна гэж тэгэж. Манай тухайн зэрэг илгэний хавт хавдар нь хамгийн. Тэгээ манай чи хожуу илрүүлэлтээ 88% нь хожуу илэрч байгаа шээ. Хожуу илэрч байна. За яг яваад одоо манай амын сангийнх манай илэг хөтөлбөрийн дагуу манайхан ихээр гадагшаа энэ хэдхэн аймагуудад яваад үзэхэд 400 хүн л одоо вирустэй байна гэж бид нар одоо тогтооод байж шээ. Гэтэл цааны шинжилгээнд ороогүй огт одоо тестээрч үзэгдээгүй өчнөө онсууд бол иргэний өвчтэй гэдгийг мэдэхгүй л байж байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг энэ бол дараа нь 10 жилийн дараа 20 жилийн дараа бид нэг бүгдээрээ нэг бол одоо илэг хатуулсан, нэг бол хавдар гэл айл болгол эдийн засгийн өнөлтөнд орж байна. Тэгэхээр зэрэг одоо би яг уу энэ сайхан амьдралтай энэ юугаар энэ эмийг ууж ийн л да. Тэгэхэд чинь ерөөсөө дундаж хамгийн багаар бодход сая 100 мянган цаас зөвхөн имчилгээндээ зарцуулж байна. Тэгээд өшөө цаана одоо миний хажуудтайгаа олсоо талдар авлаа гэж чинь дахиад нөгөө хүн имчилгээ. Тэгээд одоо бид нар чи одоо түрүү хин жагаа ярьж ин тэр орон байраа зардаг. Одоо хамаг юм аа өрөндө гэдэг тэтгэр тэтгэмжээч үр зээлэнд ингээд тавьчихдаг. Үнэхээр бол энэ их хүнд тусч байна. За яг хөө зарим одоо манай дэд албан тушаалынхан бол төрийн мөнгөөр яваад гадаад дотоод яваад элег мүлгээ солиулаад хүрээд ирдэг. Тэгээ биднээсээ асуудлыг чинь өчнөө тавиад хахад манай эрүүл мэндийн яам хурд авч хэрэгцэхгүй шүү дээ. Ажлын хэсэг байгуулалт одоо тэр судалж яах гэдэг байгаа гэдэг. Ерөөсөө тэрний хариу гардгүй. Ингэсээр эдл одоо эхнээсээ бид нэр энд хамт байгаа осууд бас алдчихжээ шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ бол үнэхээр өстой эмгэнхтэй. Үнэхээр одоо бүр гутамшигтай ч гэж хэлэхэд юу юм гэж хэлэхэд юу юм билээдэхгүй. Тэгэхээр зэрэг манай улсад 7% би одоо өчнөө одоо өнгөрсөн оны үйлчлэл 285 тэрбум төгрөг байна л гэдээ ярьж байгаа шүү дээ, тийм үү? Өшөө энэ жилийн ихтер эрүүл мэндийн даатгалын мөнгө нэмсэн өшөө зөвлөө мөнгө байж байж байна. Тэгэхээр чи яагаад энэ асуудлыг одоо хурдан түргэн шийдээд энэ олон улсуудаа одоо аварч болдгоо. Тэгэхээр бид нар чинь хүн гэдэг чинь өөрөө л үндэ капитал шүү дээ.
Тэгээ хүнээ тоохгүй ерөөсөө ингээд арга хэмжээ авахгүй ингээд бид нар ингээд хоошоо суугаад байна. Энэ бол одоо Монгол үндэстэн байхгүй буюу гэдэг асуудал хүртэл одоо болохоор ийм одоо байна. А гэтэл нэг автомашин гаднаас солонгосоос ч юм уу одоо Японоос ч юм уу зөндөө олон машин холнууд орж ирээд явж байгаа бүгд даатгалтай. Өнөөдөр нэг очиад мөргөлдчлөө баран даатгатаас мөнгө авч. А гэтэл бид нэр 30 хэдэн жил 40 хэдэн жил эрүүл мэндийн даатгалд мөнгө тушаа тушаачаа яг хэрэгцээтэй болоод нөгөө улаан гол утсан дээр дэмжигэнж байхад мөнгө хэрэгтэй болоход биднэт юм олдохгүй шүү дээ. Даатгалаас ч одоо нэг жаахан тодорхой хэмжээгээр хөнгөлөөд өгөөч гэсэн юм одоо санал зүгээр ирүүлсэн хэн шийдчихэ. Үнэхээр одоо бүр яг хорт хавдар болгоод өхөлдөг болоод цэгийг нөхөр ингээ хайчдаг юм доглон хүн шиг ингээд манай төр засгийн бодлого маань ингэж явж байгаа бол үнэхээр харамсалтай байна. Тэгэхээр зэрэг энэ асуудыг бас авч үзээд биднээс ойлгохыг хүлээж аваад та нар ингээд дэмжиж байгаа гэх баяртай байна. Ингээд энэ асуудал маань ингээд төгс шийдэгдэх юм бол одоо Монголын ард иргэд маань өвчин тахлаар үдэж ингээд хорвоогоос хайлахгүй энэ нийгэмд одоо сайхан амьдрахад ийм болцол бидэнд нэгдэх байх гэж итгэж байна да. Машин хурдтай даатгалт байхад нэрэг. Машин хурдтай даатгалтай байхад яг хүн даатгалтай. Хүн даатгалгүй юм гэдэг. Тэр бол үнэхээр хачин байгаа байх. Би нэг асуулт асууя да. Энийг явахын тулд энэ бүхэн явахын тулд юу хийх вэ гэсэн чинь хамгийн гол нь санхүүгийн асуудал. Санхүүгийн асуудлыг яаж шийдэх вэ? Үнэхээр маш их асуудал байна. Тэр төрс баг. Тэр бол ерөөсөө энэ үгтэй ялах тийм хүн бүс байдаг. Эрүүл мэндийн даатгал олон жил тэр мөнгөс тэр мөнгө яаж хэрэгжүүлсэн бэ? Ямар байдлаар зарцуулж байгаа вэ? Ашиг зарцуулж байгаа вэ? Нэг саруулаа боогаар юусэн зүйлсээр нэг нэгний тоо тандсан. Энэ шинжилгээний бүхэл талаар маш том доктор эрдэмтдүүд над тусалсан дэмжсэн, намайг хайсан. Нэг саруулаад миний цэг вирус халуулсан. Энэ сайхан гэдэг. Энд эмийн уухын тулд ерөөсөөр хүмүүс өндөө ууж чадахгүй. Энд надад буйны уухгүй бас шоо ахトゥ төрөл сатан олон хүмүүс тусалсан. Гэхдээ тэр даатгын санхүүгийн талаар нэг жоохон биднес хариулт өгөөд одоо бас зүгээр байх гэж би хэлмээр байна. Ямар санхүүг нь болох гэдэг нь талаар. Одоо энэ манай өвчин нийгмийн төлөвийн зөвлөж гсэн шүүхтэй. Одоо эрүүл мэндийн даатгалын сангаас 80% нь ер нь эрүүл мэндийн даатгалын сангийн зарчим бол эв санааны зарчим буюу юм халдвар төвчнийг энэ тахал гэж нэрлэж шүү дээ. Ийм юм гэж үзэхээс энэ бол ерөөсөө хуулийнхын заалтан тийм уг даатгалын зарчимч төр. Одоо нийгмийн өвчлүүд ингээд халдварлаад байгаа учраас. А тэгээ халдвар төвчний бол эрдэмтдийн даатгалын хариуц төлөх хэрэгтэй. 80% төлөх хэрэгтэй. А энийг өөр юун зарцуулаад байдیں۔ Энэ эрдэмтдийн даатгалын сангийн мөнгө хүүлээд бизнес болгох юм. Эсвэл одоо тэр одоо хөрөнгө бишүүд эмч хүн болгоны гишүүний ард түмний татвараар төлсөн мөнгөшүүд тэр л тэрнийг л зүү зарцуулчих юм бол энэ илүү хөтөн Монголыг хэрэгжүүлж болох бүрний үндэстэй. Одоо энэ зохион байгуулалтын эмийн хэрэглээ эмийн бизнес 2-3 жил олонготой одоо бид эрүүл мэндийн даатгалаас мөнгө авах болсон юм байна. Эрүүл мэндийн даатгалаас мөнгө аваад ингээд л ерөөсөө тэр ячаад ах юм. Тэр чинь зөв зарцуулах гэж байна уу? Тийм одоо би асуугаад байна л да. Яг ийм одоо зарцуулах гэж байна мөнгө л да.
80% өмлөөдөгч юм бол тэр 400 мянган хүн бол амархан 2020 он гэхэд өгч стан л үгүй би одоо байна. Энэ юуны яг ирүүлэндийн даатгалын бид даалсан тогтолтойг бүрдүүлж иргэдэд хүрэх үр өгөөжийг нэмэгдүүлнэ гэж энэ 1-7-ийн нэгт тусдаа заалттай байна. Ирүүлэндийн салбарыг улс төрөөс ангид байлгаж иргэд ар үрийн хаалгахгүй санхүүгийн дарамтгүй ирүүлэндийн чанартай хүртээмжтэй үйлчлэг авч чаддаг болгоно. Ирүүлэндийн салбарын санхүүжилтийг хоёр дахин нэмэгдүүлнэ гэдэг. Энэ хүрээнд бол ер нь ирүүлэндийн даатгалын бид даалсан тогтолцоо хэрэгжүүлэхгүйгээр энэ бол зүгээр нэг өнөөдрийн байдлаар бол 285 тэрбум төгрөг байхад одоо сүүлийн 2 хүн жил зарцуулагдаад энэний үр дүнгээр хичнээн хөрүүл усын хичнээн үнийг эмчилсэн гэдэг тооромдох юм бол тэндээс юм гарах вэ? Энэ талаар бол одоо манай их төвшин доктор бод сайн ярих вэ? Манай эрүүл мэндийн даатгалын сангийн зарцуулалтын 90% зөвхөн төрийн өмчийн эмнэлгийг санхүүжилт зарцуулдаг. Иргэд нь ажиллаа хийгээд үр хүүхдээ өсгөө татвар даатгалынхаа шинжилгээг төлөөд тгээ явж ах баялгаа бүтээгээ тийм үү ингээд явж ах замдаа эмчилүүлчих өрн болцоо байна халдвараас уртсан сэргийлчих өрн болцоо байна оншлуулч өрн болцоо байна зэрэг үүдтэй өвчлөлийн багвай онцлох тоо юм гэж зарчдахгүй тэгэл яаж өвдсөн хүнийг авч нэг сөүлдэг сөүлх нь яг маягийн бизнес маягийн болчихсон тийм тэгэхээр ерөнхийдөө даатгалыг тэр хүний мөнгө орж байгаа тэр мөнгийг одоо энэ Монгол улсыг одоо энэ элэгний өвчнөөс салж эвүүлжүүлэх уурчсан сэргийлэхээр хүн болгон вирусны шинжилгээнд одоо нэг өвчлөлийн орон тодруулах тодруулах хэр зардлыг төрөөс одоо байгаа мөнгөөс гаргаж одоо хариуцлагатайгаар Монгол улсад одоо Монгол улсын иргэдэд одоо хүртээлтэй хүртэмжтэйгээр одоо эрүүлжүүлэх хэрэгтэй хамгийн нэг нь дараа нь тэгээд тэр хамгийн гол нь одоо C вирусын юм гэдэг чинь одоо 500 доллар гэдэг чинь одоо бид нар 800 гаруй мөнгөөр авчихсан бид нар одоо ингэж үсгүй шүү дээ эрүүл байх хүсэл тэгээд одоо тэр энийг 80% хамгийн төлөө манай хэд тишнээ сар тишнээ яв юуч хариу байхгүй. Тэгээ яг таны санийсны хотын мэдээлэлээс өдөрний хүн хотод аймагт орж жимчл зөвхөн онцлогоо хэлэх гээд тэгээд олон дугаар 20 дугаар үү гэдэг. Тэгээд 500 мянгаас 1 сая төгрөг зарцуулж байгаа. Тэгээд өдөрний юу ядарсан малчинд бол энэ маш их мөнгө. За тэгээд дээр нь бол гадагшаа явж жимчлүүлээд одоо хүмүүс ч ингээд илгээс хариулах энэ төр явж гадна 200 сая доллар гадагшаа гар явьчих. Тэгээд эдийн засгийн утгаар ийм их мөнгө хэмнэгдэх юм бол цааг бол энэ дэс энэ юм уугаа дэмжлэгдээд хүний амьдсыг хитээр өнлөвшгүй шүү дээ. Тэгээд тэгээд дээрний шинжилгээ хийх чинь юу байж байгаа вэ? Вирус тогтоход 6 мянган төгрөг элэг төвдөр хийж байгаа. Тэгээд цэгийг. Тэгээд 6 мянган төгрөг ганаад хийх хүн бас байхгүй байгаа. Тэхгүй байгаа. Тэгэхээр хэцүү болоод. Тэгэхээр ийм юм өдөр асуудал бодлоо тэнцэхгүй болсог анхаарал юм. Бид нэр одоо 280 мянган төгрөгийн гэтгүр авдаг. Одоо нь 21 мянган төгрөг. Нэг амсж байгаа болохоор
эхлэгний үрчин бол залуучдсан эхлэг нь манай би ерөөсөө зүгээр юм шиг тэгээ ерөөсөө бүх жоохон багтаа авсан байлаа. Тэгээд вэ вирус нь жоо дельта вирус одоо биний сиоц нь одоо өгдөө шутандаа идэх салхаас өмчлэхийг үүгцэн. Өнөөдөр одоо хоног ер нь 7 хүн насорж байгаа нь тэний нэг болохгүй ингээ байж байна. Энэ монголч юм гэдэг юм болчихсоо энийг хашаад байсан гал хэрэгтэй юм уу тэгэлэр мөн болох. Хандуу хуугаад одоо нэг 5 сарын нэгнээс яг юу олон самтаараа нэг сүүн сэтгэл баян зохиогоод байж. Тэгэхэд одоо ерөөсөө нэг 4 сая гаруй төгрөг чинь үнэхээр юм стыг. Маш хүнд яах уу гэж стыг амт хийчих. Дээш харахад тэнгэр хор доош харах газар яах уу харсараа гэхдээ өгөхгүй би энэ юм. Өнөөдөр ийм байдалд ороод ийм илний өвчний төлөө хурдхан шиг тэмцэхгүй бол бүрдсэг анхаарч үзэхгүй бол ерөөсөө ийм болчихжээ. Ийм хүнд болчихчих. Ийм хэцүү байдаг юм байна. Одоо би өөрөө яг энийг амсж байгаа болохоор энэ хүмүүс ч нэг яг би өөртөө зөвхөн мусик хайж явж байгаа гэдэгт нэгдсэн. Тэгэхэд бол илний өвчтэй өвчин бол үнхээрийн амар юм тийм. Мэдэгддэггүй юм байна. Ойлгоё юу? Би энэ юусоо зүгээр юм шиг дээд сургууль төгсөөл сайхан ажил хийгээл гинт би бүтэн нүүрдээ бүр барзаагаарсан. Миний хүн нүрээс хатгаа аваад шинжилгээ өгөхөд аль хэдийн бүрдүүлгөөр мэдээ эцсийнхээ шат нэгдсэн. Ийм ялангуяа хаан шиг шиг ягаад миний надад өвчлөөс энэ монголчууд минь гэдэг юм болчихосоо энийг маш анхаарах хэрэгтэй юм гэдэг танаа мөнгө хөтлөхөд бидний энэ төвшүүлсэн санааг төвшүүлсэн маш их баярлалаа оруулсанд баярлалаа ер нь бол илэг бол ийм л байх юм байна да ийм л хэцүү байх юм ажиллагаа нь маш их төвс байх болоод болохгүй мэддэг юм. Бүр шатраалаа бүр Монголын бүх ард түмний бүдийн одоо ингэ шатраалаад энэ элэгний цэг вирусыг татуулах тийм арга хэмжээ авах хэрэгтэй. Тэгэд энэ эрүүл хэлийн хөтөлбөрийн энэ одоо олон санга санаачилсан энэ арга хэмжээ манай Монгол ардын намын энэ хөтөлбөртөө тусгаж байгаа бидний зүгээс Монголын ард түмэн бол энд одоо хамгийн байгаа хэрэг шиг бодож байна. А эрүүл байжж хүн суранд эрүүл байжж хүн ажил хөдөлмөрийн эрүүл байжж хүн одоо энэ сайхан төвшин төвшөлтөө байгуулж байгаа хин юм зү тэ. А тэр чинь өөрөө эрүүл биш өвчтэй залуу шатнаа ягаад ч хөө эрдэгэд хорвоос ингээд орхигдод явахлаа зэрэг чинь энэ улс орон чинь ямар яаж хөрчих юм бэ? Яаж одоо бид юу одоо их хурд гарч байгаа хүн бүхэн бол би бодоос гэж боддог юм. Юу нэг хүнийхээ эрүүл мэндийг хандах өөр юм бол хандаад одоо тэр хүншил төвшөлт ихтэй тэр нөгөө явдагч аваад явна манайх бол би бол ихтэй үү Монгол орн бол хөвшин үүшлээ баялагтай тэрийг ашиглаад тэгээд болыг болон гол нь эрүүл мэндийг зүгээр одоо мэдгэж байгаа 400 мянган хүн зөвхөн вирусыг өвчлөж байгаа. Яг вирусын дээрээ байгаа гэхээр ерөөсөө энэ нэгний хатуурлын хамтран шалтгаан нь нас уралтын шалтгаан нь 90% нь зөвхөн вирусээс болоод байна. BCD гэсэн нуруу вирусээс болоод л өдөрт 7000 жилд 2600 хүн нас ураад байгаа юм. Яг одоо дайм байдлаа болж байгаа өсөлт 2600 жилд нас урж байгаа юм бол бас л асуудал. Тэгэхээр чи тайван 300 сая гаруй хүнтэй жижиг Монгол улсад яг жилд 2600 нас ураад байгаа юм ганцхан төрлийн өвчлөө. Тэгэх хүн ами одоо 10% хүрэхгүй 10% нь шаху ганцхан өвчлөөр өвчлөсөн байгаа өвчин гэж байж болох уу? Маш том асуудал юм байна. Тэгээд одоо юу гэж эрүүл идэх хөтөлбөр л гээд ахын эрүүл зүрх хөтөлбөр гээд дараас нь явж гин гэж байгаа байхгүй. Окей, ойлгож байна. Тэгвэл зүрхний өвчин яах вэ? Халдварлах юм үгүй. Чонда тэр гэр дотор нэг хүн зүрхний өвчнөөр уучлаарай тэгэл тэ. Тэгвэл тэр гэр дотор 4 хүн байхад 2-3 нь эхний өвчтэй байж байгаа. Энэ вирус гэдэг чинь одоо бид нэр дохио вирус гэхээр айгүй аймаг хоо моо ямар аймаг юм те одоо бактери ястай дохоор өдчих юм ярьж байгаа. Үгүй л дохио Монгол улсад илрээд баг 20 жил болсон гэж хаад
200-аад хүн өгдөөл одоо ч хүн хэдэн ч 40-50 л нас хүрсэн ажилтнууд бол яг мэдгүй байл да. Гэтэл багцаалах. Тэгвэл илгэний өвчлөөр яаж юм? Жилд 2600 өдөрт 7-8. Юу гэсэн үг вэ? Одоо ингэж өгч болох уу? Нэг төрлийн өвчин шүү дээ. Дээрэс нь одоо манай монголчуудын генотипик өдөр илгэний өвчлөлийн генотип тодорхойлоход дандаа нэг юм бэ гэдэг нь тодорхойлогдоод байгаа гэж ярьж байгаа. А энэ нэг юм бэ чинь ерөөсөө бүгд нэг юм бэ яаж аваад байгаа юм халдварлаад байгаа юм бэ? Ерөөсөө л халдварлаад байгаа. Энэ бол маш том асуудал. Одоо тэгэд эрүүл мэндийн сайд нь одоо өөрөө илгээ солилцсон юм байж шүү дээ. Гэтэл тэр одоо аргичсан байсан юм уу гэж бодвол үгүй л байна. Ерөөсөө илгэний өвчний шалтгаануудын ерөөсөө 90% нь л одоо вирус гэдэг юм. Тэгээ босоо төрлийн зэка вирус гэдэг ч юм уу одоо дохио вирус гэхэлэр хүмүүс амар ямар амар юм бэ? Азад ороод ирчлээ. Одоо Монголд ороод ирэхгүй гэж ингэж ярьж байгаа. Тэгэхэд илгэний вирус бүр орж ирэхээр бархуудаа олчод явж шүү дээ. 70-80 настай бүх хүмүүс ямар нэгэн байдлаар өртсөн байна. Энэ нөгөө тахал гэж яриад байгаа юм. Бүр хөтөлбөрийн хэмжээ бүр Монгол улсын эрүүл мэндийн яам чигт наад үзэх хэрэгтэй бол. Тэгэхэд одоо нэг хэдэн өвчлөсөн хүмүүс хэвчээ асуух юм шиг аваа. Аа тийм та нар ёстой хэрэгтэй юм ярьж байна. Хэвчээ амарч ийм болсон юм гэж байгаа боловч өнөөдөр асуудалд одоо цэцтэйгээр хандж байгаа ямар нэгэн шийдвэрлэх төвчний хүмүүс бол байхгүй юм чинь. Энэ бол маш том асуудал. Энэ бол Монголын асуудал болохоос үүс зүгээр нэг илүү өвчтэй хитэн хүмүүс асуудал ч биш. Бид нар бол одоо энэ бодлогыг л барьж авахгүй бол өнөөдөр бодвол яг үү ингэж ярьж байна. Хэдэн жилийн дараа энэ юу болох вэ? Энд чи халдвартай өвчин. Тэгээд зөвхөн вирустэйчүүд нь хавдар халдварт хэмжүүд очсон байна. Шинээр дахиад хичнээн 100,000 хүн дахиад халдвар авсан байх гэдэг үүсэх. Тэгэхээр энэ бол ерөөсөө зүрхний өвчин, өсөлт төрлийн өвчин болоод харьцуулж ярих бол өвчин байна. Октосооч биш. Бүр тасарсан төрлийн хэмжээд очсон өвчин байхгүй. Тэгэхээр манай одоо төрлийн байгууллагууд одоо бид нар нэг хідэн өвчнүүд ингээд нийлээд манай нэг оном сан тий одоо нэг Монгол төрийн бас байгууллага Монголын иргэний эмчлэгийн холбоос энэ байгууллагууд нийлээд баг иргэний өвчинд яаж өвчлийн сэргийлээд яаж эмчлээд яаж илрүүлээд яаж устгах вэ хүртэл нь бүгднийг баг бичээд бэлэн болгоцсон байна. Тийм бэлэн имийг яагаад аваад хэрэгжүүлж чаддгүй юм? Бид нар ямар тейднээс энэ одоо тиймээ дөрөвч гэж болов. Өнөөдөр нэгч дөрөвгүй л аггүй. Бүгднийг аагаас нь эхлээд яа хүртэл бичээд хөтөлбөрийн хэмжээнд аваад чад одоо хэрэгжүүлээ дөрөвч. Жохон мөнгө гаргаад дөрөвч гэхдээ байхгүй. Гэтэл ийм сонин юм ярьсан сууж яж болохгүй болж байна. Тэгэхээр одоо оо юу хийх вэ? Ерөөсөө тэр бичээ тавьсан юм хэрэгжүүлэх гэж болчиход байна. Тэгээ энэ заалтан дээр нөгөө эрүүл мэндийн даатгалын хэдийн үйлчлэгээний салбарт төр хувийн хөвчлийн түншлэлийг суурилсан хамтын ажиллагаа өргөжүүлж за тэгээд энэ даатгалд тамрагдах өвчний үйлчлэгээний нэр төрлийг олшруулан за тэгээд дотоодод өндөр үнэтэй эмчилгээг даатгалд хамруулна гэсэн заалт бас энд ингээ орсон баг. Тэгээд ер нь бас яг энэ дашмч гэсэн үс хэлэхэд энэ биднээс юм бас оруулсан ингээд Наранбаатар хүмүүс энэ заалтыг оруулахаас гадна энэ ер нь ингээд ард түмний үгийг сонсож асуудал шийдвэрлэдэг юм ийм зөвлөлт харьцал гэж байгаа юм л да. Ард түмдээ зөвлөлдөж ингэж ярилцаж тэгээд ардын үг ямар яг ингээд зүрхнээс гарч байгаа яг асуудлаа мэдж байгаа хүмүүсийн үг зовлон бэршээл өгсөн хүмүүсийг яагаад илүү үнэтэй байдгүй илүү чухал байдгүй тэгээд энэнийг энд тэр зөвлөлт харьцал ард иргэдийн оролцоог дэмжих ардын засаглал хөтөлбөр хэрэгжүүлнэ. Монгол улсын үндсэн хуулийн 3 дугаар зүйлд Монгол улсын үндсэн хуулийн 3 дугаар зүйлд төрийн бүх эрх мэдэл эрх ард түмний мэдэлд байна гэж байгаа. А тэгэхээр үнэн эрх дээр энийг хүм мэддэг юм уу? Одоо яг ингээд ард түм мэдээд байгаа мó гэхээр арчил бол яг л энэ гэж байгаа уул нь бол. Тэр нь биднийс энэ гажууд. Тэгээ яг энэ заалтыг үнслээд ухамсартай ард юу
зөвлөлтөх арчлын санал асуулгаар төрийн бодлогыг хэрэгжүүлнэ. Эрүүлэндийн бодлогыг чигсэн тэр юу гэсэн тэр дээр нэг хідэн дарга нар ухаантай суугаад байдгүй ш. Яг ингэ таа бүхний үгийг сонсож жогод зөвлөлдж жогод за эн чи одоо энэ эрүүлэндийн даатгалын асуудлаа шийдье. Ардын үгээр ингээд асуудал шийднэ гэдэг. Энэ мөрийн хөлбөт орчин энэ санаачлах чигсэн тэр бид нэр ингээд таа бүхнийг цуглуулад 300 хүн цуглуулна гэсэн чинь 400-аад хүн ингээд шатан дээр сууд цуглаад ярилцаад тэгээн саналыг гаргаад эрүүлэндийн яамд саналаа тавиад нэг төрлийн доктор маань очоод уулзаад тэгээ хөдөө аймагудаар яваад ингээд энэ ажил бол бас энэ хүмүүс өөрсдөө ингээд санаачлахаар игээд хаад төр жоохон дэмжээл төшөөл өгчүүл төр төшөөл өгчүүл энэ ингээд явчих юм тий. Яамиг ерөөсө хөдлөхгүй байх хэрэгтэй. Ямар ч нам гарсан одоо ерөөсө эрүүл мэндийн яам нь бол ерөөсө өөрийнх нь тэр мэрэгчлийн хүн байх хэрэгтэй. Одоо энэ эмнэлгүүдийг ерөөсө мэрэгчлийн хүнээр л өдөрдүүлэх хэрэгтэй. Тийм ээ? Тэгэхгүй бол ерөөсө энэ хүмүүсийн энэ эрүүл мэнд ерөөсө ингээд хаягдах юм байна. Одоо энэ сүүлийн 4 жил бол ерөөсө хаягдлаа ш. Тийм. Энэ бол ер нь ястай нэр хүн ер нь эрүүл мэндийн салбар ш. Энд одоо мэрэгжлийн засгийн газар байгуулна гэсэн юм. Мөрийн хөтөлбөр мэрэгжлийн засгийн газар байгуулна гэж байна. А тэгээ одоо бас миний бичсэн нэг ном байгаа энэ төр хөгжил бол зэгцрэх хөдөлгөөн гэдэг. Тэнд бол энэ таван засаглалын бодлого гэд тэгээд энэ одоо шүүх хууль тогтоох гүйцэтгэх засаглалын дөрөв дэх том засаглал нь бол төрийн албаны засаглал байна. Төрийн албанд төрийн албаны засаглал бол боловсрол, эрүүл мэндийн хуультын засаглал гэсэн бүх газарт зөвхөн энэ бол одоо ерөнхийдөө шүүхтэй адилхан их мэдлэлтэй байх учраас хинч халдж чадахгүй. Тэгээ улс төрийн намаар биш. Яг сонгон шалгуултаар чадвартай боловсролтой ёс зүйтэй хүмүүс нь тэр хуульчаахыг тэгээ ингээд нэг давхраас лифтэр шууд 10 давхрад гараа суучдаг биш. Яг нэг давхраас 2 давхртаа яваад одоо мэрэгчлээс эхлээд 2 давхртаа гарч ажиллаад 3 давхртаа гарч ажиллаад тэгээд ерөнхий прокурор болдог хүн бол одоо хуульчаар хэлсэн бол 30 жилийн дараа байх юм 20 жилийн дараа ерөнхий прокурор оргилдоо өрдөг. Яг эрүүл мэндийн салбарын хүн бол эрүүлэндийн салбар бол одоо сумын эмчээс эхлээ явлаа явсараага тэр шаардлага ангаад төрийн наримчгийн даргалтлаа бол тэр бүх салбарын галтгоонд нэгээд эмнэлгийн дарга марга одоо бүх юм хийсараага тэгээд тэр төрийн наримчгийн дарга болдог тэр бол энэ ичээл одоо Монголын төр засгаас малгийн ноцтой мөнгө өгч. За бид нар малаас дөрөв. За тэгээд энэ тий одоо замаа засыг л хэл хүмүүс бид нар ч хүмүүс амьд өнөө биеийн амьдтай хайрлал гэдэг сайн мөн цогц пилэр шууд их юм биш үүгээр бидний дагуу дөрөв. Хэсэг бид нар ямар замаа хайрлаараа та нар хүний өвдгийг хайрлаа гэж захиаггүй л юм. Тэгээд чи нэг дуужин порта дайнтай. Бидний хайрлах малаас дөрөв. Маас нуугаас та гондор, үр тарианаас та гондор бидний ойлгож гал өгч. Энэ зурагтаар ингээ хайгаач бүр сугал өрч байгаа юм чинь. Базамдын гişүүн хэд нүн зам нэгээд хэдэн километр газар ийм сайхан замыг ингээ тавьчлаа. Тэгээд олон хүн өгч байгаа тэр хүмүүс бүрч бодоогүй юм шиг ингээ тэгэл өөрөө тэгээд тэр замыг чинь хөгжүүлээд харуулаад ингээ тойлдоо ингээс хийж байгаа шүү дээ. Тэгэхээр хүн гондомор нэрээ бид нар ч бас өгсөн үг гэж байна.
зам маа байгаад тий. Одоо эрүүл мэндийн зам дээр үн явах байх. Тий. 160 тэрбум төгрөг чинь чухамдаа бол нэг 100 км зам ийм мөнгө шүү. 100 км зам тавих уу? 150 мянган хүнээ бүрэн эмчилж идгээгээд хичнээн хүний тийм ээ. Хуучин 100 км замыг тийм мөнгөөр тавьдаг гэсэн. Одоо наа чи ингээд 50 км зам тавьдаг мөнгөөр. 50 км. Тэгээд одоо хүмүүс манайч одоо нөгөө одоо ингээд солонгос эдүүд ингээд хүмүүс ажилд амж шүү дээ. Явж шүү дээ залууч. Тэг чин одоо шинжилгээг хийлгээд аль одоо эрүүл хүнийг аваа явчих шүү дээ. А тэгээд солонгосоос эргэдэг гэр болсон чинь вирустай болсон хэлж байгаа гэж байна. Ирээд үнсэн үзүүлсэн чинь вирустай болсон байна гэж байгаа. Тэгэхээр чин хаа газараас л одоо вирус орж ирээд байгаа гэдэг чинь бас л одоо юм хилээд байгаа шүү. Тэгэхээр зэрэг Монгол байгаачуд нь бүгдээрээ цэ вирустэй өвчтэй болсон. А гадаад руу болохоор аль гаагүйг нэгээр шилээ явуулж байгаа. Ер нь манайх чинь юугаа хинийгээ ажилтулж тэгээ манайх чинь юм яаж өвчих гээд байгаа юм. Ер нь бол хүнэл хайсан. Бүх салбарт зам барьлах санхүүгийн болцооч ямар хэмжээ 3 сахин амтан өглөө 2 хурш мал хэдэн хүн амтан гэдэг тэрний хэмжээ хэд дахин илүү энэ нөгөө цогтойч кинон дээр гардаг хайраа төгтөг хүмүүс шиг л бид нэр нүдэн хатдахгүй хэн мэдээлэл явуулахаар бид нэмж хайрч өгч байгаа юм. Яг нь дахаад сонин тогтцоотой ус ам бид нар одоо ингэ амьдарч байгаа юм. Одоо солонгос талдаа хар ажил хийхэд бие зэрэг ирэхгүй байх хэрэгтэй гэж байна. Багтаа. Тэгвэл манайх яаж нэмэлтийн хамгийн дээр ажил хийдэг бүх хүний цустай ажиллаж байгаа ажил хийдэг хүмүүс бүгдээр вирус. Солигч нар бүгд вирус. Мэсэсний эмч нар одоо ерөөсөөр тоцоо хүмүүс бүгд эхний яаж нийт эмч нараа өнгөө эмчилчмээр байгаа. Тийм. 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 Хамгийн өндөр үү? Бүгд тийм байгууллагад ажиллаж байгаа улсууд чинь бас их байна. За хамгийн ихдээ 30 тэрбум төгрөг тавиад авсан. Цэ вирусыг 2020 онд бид устж болж байгаа байхгүй. Өмийнх нь үнэн хямдраад ирж байна. Тэгэхээр зэрэг энэ бол нэг учир зүггүй дарамт болоод авах. Бид нэр 300 тэрбум төгрөг, 100 тэрбум төгрөг гаргах ёо штэ. Жилд 30 тэрбум төгрөг тавьчихаа. 30 тэрбум төгрөг тавьчихад бүх зохион байгуулалтын хэмжээ илэгний цэ вирус гэдгийг бүдөөрнгийн устгаа 150 мянган хүний бүрэн эмчилгээгээд энэ 150 мянган хүний амт хичнээн хүний аим хичнээн хүний нулимс тийм ээ хичнээн өө хашуу байгаа тэрний бүгдөөрнгийн болох болох боломж юм байж шээ. Тэгээ одоо ингэ залуучаад тийм ээ. Тэгэхээр нэг 50-тай 60-тай хүн явдаг байсан бол одоо 20-тай 30-тай 25-тай залууч 40-тай 6-настай 6-настай тэгэхэд бид нар нэг 150 мянган хүнийг эмчилээд гэдэгч хэд цэ вирус устсан. Тэгэхээр бид нар 2020 он гэд хийж чадгүй явах үү тийм. Тэгээд ингээд нэг намын одоо Монгол Ардын нам ийм зорилгыг цэ вирусыг устгана гэд өөрийнхөө мөрийн хөтөлбөрт оруулаад засгийн газрынхаа мөрийн хөтөлбөрт оруулъя. Илүү бүтэн Монгол болъё. Ийм сайхан хийгээд тийм. Миний хувьд бол одоо энэ ажлыг ивлүүлээд анхаарсан зүйлээ хийж байгаа хүмүүс маш их баяртай. Тэгээ нэг халуун дотны нэрэ боллоо. Тэгт энэ нэрэ бол эхнийх бөгөө сүүлчих биш байх гэж итгэж байна. Тэгээ илүү өөр газар бид нэр асуудлаа зэгцэлж ярилцах байх. Та бүхэндээ их баярлалаа. Эвчэн сэтгэлээс ингээд асуудлаа ингээд ярьсанд. Тэгээд ер нь одоо бол цаг болжээ. Төр улсаа зэгтлээ. Одоо түмэн олноо түшиж нэлгэн халуун нутагта илүү бүтэн амьдцгаая. Тэнийтэй зэгцээ ярилц.
төр улсаа зэгцэлж, төмөн олноо түшиж, элгийн халуун нутагтаа элэг бүтээн амьдарцгаая. Таван сарын таванд юуны эрүүл мэндийн яамны уудан дээр очиад би өнөөр хашгирсан. Өнөөдөр би баг үг хэлж чаддгүй юм шүү дээ. Хүний хөдөөс ингээ микрофоны хөдөөс хараад ярь чадахгүй юм. Тэгэхэд өнөөдөр тэнд очиад бүр өстэй ам тавиад орилж өнөөдөр төр зэсгээс тийм л юм хүсээд өнөөдөр. Өнөөдөр энэ илэг муутай хүмүүс анхаарал ийм үсээд ийм болсон хүмүүсээ бас анхаарал хурдхан шиг энэ хүмүүстэй эмчилгээ энэ илэг сөрөл эмчилгээ байна шүү дээ. Авар хаар байна. Тэрэнд батэр өнөөр чадахгүй байгаа юм. Ядтай нэг идэг хуваар хөнгөлөөд идэг сурах хүмүүс хараад хөнгөлөөд өгөөч яг хүсээд тэнд очиод уйлээ зогссон. Тэгэхэд хинч харахгүй байлээ. Дүр зэсэг маань харахгүй байна. Өнөөдөр би Монгол улсын иргэн хүн өгөн энийг баг би харах ёстой байх гэж бодсоо харахгүй юм байна. Үнэхээр аймаг Дамбасайд бол өөрөө идэс хэлсэн юм шүү дээ. Тэднэрт бол мөнгө байгаа болохоор ямар ч асуудал биш. Өнөөдөр их хүн миний хувьд бол өнөөдөр үнэхээр аймаг асуудал юм. Тиймээ бат болох байсан. Би бол гүрэвтэн 230 сая төгрөгийн гүрэв авдаг хүн. Би тэр юм дийлэхгүй байна гэсэн чинь ахтундраас аа. Миний ахтундр тийм баян тансаг тийм осод байхгүйч. Тийм учраас би 230 сая төгрөгийг бүхэн жилээр надаа өгөхгүй яагаад билгийн өвчтэй болохоос нэг өдөр өгөхөд ингээ надаа тийм олон тоглоор өгөхгүй. Би тэгээд эрүүл мэндийн давтар 80% хөнгөлчих юм бол надад ч ихсэн ард эргэцсэн ар гэрт минь бүгдд нь нөгөө нэг дарамт гэдэг юм уу ачаа гэдэг юм уу тэр юмнаас нэг мөс аваад хэрцгэх гэж бодож байна. Ламбасэд мэрэгчлээ хүм биш учраас надтай тгийж харьцаж байна. Тэгэхээр өөр усалтаа яаж харьцах би мэдэхгүй. Зүгээр нэг алхах журмаар нь би харьцаж үтсэн. Тэгэд лидерэ тэна бовёрэ итрэ харууны эмиг бол ялгахгүй байл. Өнөөдөр 85 сая төгрөг гэдэг бол би 5 сараас хойш ингээд юу ялаа аян зохиож үслэе. Үнэхээр миний хувьд бол энэ бүтэхгүй юм. Юу яаж вэ? Өнөөдөр миний хүн миний нүднээр өгч юм. Тэгэхээр байшин барьдлаас хүн дүүшлэг дүр хүмүүс ирээд аврах шүү дээ. Тэгэхэд өнөөдөр бол төр зэсэг нь харж үсэхгүй байна. Өчнөө зам барай л энэ барьж юм чинь энэ зам тавихаас үний аймнаас хямдхан байгаад байна уу? Ер нь яасан ойлгодгүй юм бэ? Үнэхэрийн хүнд байна.
Арамт үргэлж хэм үзэгчтэй тэгэхээр ярилцлагын цаг маар эхэлж байна. Тэгэхээр манай өнөөдрийн зочинд за Улсын хурлын 7 дугаар тойрог буюу Баянгор аймагт Монгол Ардын намаас нэр дэвшигч Гомж Вэн Зандан Шатар өргөд оролцож байгаа. Танд арамт үргэ. Танд ч арамт үргэ. Үзэгчтэй бас арамт үргэ. Тэгэхээр өнөөдөр бас бид хоёр их сайхан одоо сэдвийн талаар ярилцах болно. Тэгэхээр Монгол хүн бүр тамааралтай. Тэр дундаа Баянгорчууд бол их азтай гэж хэлж байна. Тэгэт энэ бол Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр тусгагдсан асуудал байгаа. За бүр тоочны хэлэх юм бол 1.7-14-т Илгэний хорт тавдар, хатуурл, нас баралтыг эрс бууруулах, Илгэний цэвэрвэсийн голомтыг 2020 он гэхэд устгаж халдварын тархалтыг таслан зогсоох Илэг бүтэн Монгол хөтөлбөр байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөрийг бас та санаачилж энэ намын мөрийн хөтөлбөрт оруулсан байгаа шүү дээ. Ти энэ бас их учиртай юм л да. Энэ Стэнфордын их сургуульд Америкт байхдаа бидний авчирсан нэг тийм богц гэдэг юм уу? Ололт бол энэ элэгний цэвэрвэсийг бүрэн устгадаг юм баг. Тэгээ энэ нэмийг Монголд одоо оруулж ирэх, тэгээ эмийн жигсаалтанд бүртгүүлэх, тэгээд одоо худалдаанд гаргах гэж бас чамгүй тэмцэл явуулаа. Энэ чинь үлэн зүйл. За тэгээд тэр имийг үнийг бууруулах гэж бас тэмцэл хийлээ гэдэг зүйлд гарчлаа яин хилцүүлгүүд явлаа. За өнөөдөр ч ингэ Баянгорт Илэг бүтэн Баянгор гэдэг хөтөлбөр бас хэрэгжиж байна. Тэгээ энэ гол агуулгын ямар юм бэ гэхээр өнөөдөр Монгол улсад элэгний өвчлөлийн улмаас нас баралт дэлхийн дундчаас 8 дэх өндөр. Энэ зөвхөн архинаас бас болд юм шүү. Ерөөсөө энэ элэгний цэвэрс ч халдвартай. Ингээд одоо янз бүрийн арга замаар халдвартай. Одоо эмгтээчүүд төрөх гэж талтчиж байна. Баянгор аймагт хамгийн эмгэлтийн би сонсоод элэг шимжирсэн зүйл нь 7 настай хүүхэд элэгний хавдртай алдсан. Тэгэл энэ цэвэрвэсийн улмаас. Манай аав би энэ юмд бас ингээд сэтгэл зүрхөө хөдөлгөхнийс ингээд дэмжиж байгаа 3 жил ингээд явж байгаа учраас шалтгаан нь бол миний аав маань бас элэгээр бурхан болсон. Тийм учраас энийг би их буйны ажил гэж бодож байна. Нөгөө талаас энэ олон хүн үнийг ирүүлжүүлнэ гэдэг бол ирүүл энэ ясардан байна. Монгол 400 сая хүн цэвэр шүү дээ. Мэдгэж байгаа. Одоо цаана онцлогоо илгээх мэддэг зөндөө хүн явж байгаа. Одоо энэ малчид залуучууд ингээд нэг мэдээд хүндэрцээ хонол мэддэг. Тэгээ хүндэрцээ хоно бол одоо хавдрыг илэг солиулахаас өөр аргагүй. Тэр нь одоо 85-аас 200 сая төгрөнгө таахлах. Тэгээ тэрний гадараа тэрний имчилгээ бас тэрнээс дутуу хүнтэй. Тэгээ тэрний жирийн хүн таахгүй шүү дээ. Тэр энийг уучлаа сэргийлээ дэмжлээд ингэж устгахчих бүрэн боломжтой. Халдвар төвчний голомтын цэвэрвэсийн энэ нэмийг дэлгэрүүлээл онцлол уугаал энийг л хэрэгжүүлээ гэж. Энийг Баянгорын бүх өдрүүдийг хамруулад ингэ имчлэх бүрэн болцоод. Тэгвэл энд одоо элэгний цэвэрвэсийг энэ вирусийн гол голомтой 2020 он гэхэд устгах бүрэн болцоод байна. За одоо бид нар гадна татнаас орж идэг үнийг нь хямдуулах талаар ажиллаж байна. Вирусын голомтыг устгах юм технологийн оруулаад ирчлээ. Одооны ганцхан дэмжээл өчгөд хүмүүст ойлгуулаад өчгөд элэг бүтэн Монгол хэлбэр өчгөд энэ бол хүн болгонд. Хүн айл болгонд ер нь элгээр
ямар нэгэн байдлаар одоо эрсдэл учраагүй айл өрөх гэж нэг одоо баг байх болсон доо Монголд. Тэр энийг бол эмчлэх бүрэн болцоод халдвархийн голомтын бүрэн 2020 он гэхэд бүрэн устгах яа гэсэн энэ мөрийн хөтөлбөрт энэ залд орсон байгаа тийм. Тэгэхээр таны бас Америкт явсан бас нэгэн давуу тал нас энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд орж байна. Та Америк яваагүй байсан бол энэ хөтөлбөр одоо өнөөдөр ингээд баян онгорчууд үр шимийн хүртгэе сууж явахгүй учраас. Тэгэхээр одоо илүү бүтэн Монгол гэж байгаа. За цаашлаад илүү бүтэн баян онгорчууд гэдэг гэж байгаа. Баян онгорт бол бас илгэний өвчил тэр дундаа энэ вирусын тархалт бол их бас өндөр хөвтэй байна гэж байгаа. Тэгэхээр энэ бас иргэд маань хамрагдах маш том боломж нэгдэж байгаа. Илгээ солиулж чадахгүй. Үнэхээр одоо бид нар харсаар агаал одоо энэ хүнээ алдахгүйч гэдэг юм уу. Хүмүүст бол харамсалтай асуудал маш их байдаг. Тэгэхээр өнөөдөр бол бас зүгээр энгийн хүн карманаасаа гаргаад авах тийм хямдхан тийм үртгтэйгээр бол бас энэ эмчилгээнд хамрагдах бүрэн боломжтой болж шүү дээ. Одоо ингээд эмчилгээний үн тариф өндөр нь бол ингээд хямдруулаад, батлуулаад, тэмцэл хийгээд зүйлд харчил буюу ардын үг илүү хөтөн Монгол гэж аян өрнүүлсэн юм байна. Одоо энийг боинд жишээлбэл Баян онгорын миний сайн танил найз маань одоо илэгний цэвэр өстэй байжгаад тэгээ нэг биений ядраа сулраалах юм чинь нэгцүүд их байнгын сэтгэл зүйн дантай байсан чинь энэ нэмийг гоц цэвэрөөс нь байх болсон. Алаа тасаад гэж нэрлэдэг тэр дүн байх болсон. Тэгээ одоо бол би нойрондоо сайжраад ажлын бүтээм сайжраад ёстой гоё байна гэж. Тэрийг бол зөвхөн эрүүл мэндийн ашиг боглосоо гадна нийгмийн ашиг боглолттой байна. Хөө нэгнийгээ ингээ өвдчихөрч хүмүүс чинь одоо орон гэр хамаг юм азараа тэр хаваатан саднараа ингээд өрөнд орчлох байхгүй юу? Аа тэнийг ингээд имлүүлээд энэ эрслээс урчин сэргийлж яана гэсэн. А нөгөө талаас нь эдийн засгийн эрүүл мэндийн төв эдийн засгийн ашиг боталт гэдэг нийгмийн талаас ингээд биеиндээ алддаг энэ өвчний голомтыг нэг уртгачаар хүмүүс юм эрүүл аюулгүй нөхцөлд амьдрах баталгаа бий болж байгаа нь илүү сайн. Үүн дээр хамгийн гол нь үн чинь эрүүл байж ижил гин бүтээн дурмын болсрал мэдлэг одоо бас бүх зүйл гарна шүү дээ. Тэм учраас энэ Америкийн нэгэн улсаас ард түмэндээ авторсан миний нэг тийм бэлэг. Бэлгүүдийн бидний бэлгүүдийн нэг юм байна. Одоо энэ ономсон одоо энэ талаар хамгийн төвтэй ажиллаж байгаа миний найз Наран Баатар бол Стэнфордын сургуульд байсан хоёрхан монгол байсан. Хоёулаа ингээ ярьж байгаа тал энэ үүд хийсэн. Одоо сайн энэ ономсонгийн дуужийн дараа бид ингээ хамтарч ажиллаж байна. Ер нь бол яг баян онгорт ч гэсэн тэр хүмүүс 60,000 төгрөгөөр онцлогоо хойлох чадваргүй хүмүүс олон шүү дээ. Тэгэхээр нийгмийн халдвар төвчнийг бол манай эрүүл мэндийн даатгалын хуулиар төр хариуцах хэрэгтэй. Тэр хэд хүн тэр эрүүл мэндийн даатгалын мөнгийг ашиглаад явж болохгүй л гэсэн санаа. Өөрөөр хэлбэл санаа зарчим гэдэг бол халдвар төвчний одоо их нэг их байлаа гэж байна. Тэгээд нэг эмнэлэгт ороод төрөхдөө халдвар авчлаа. Энэ хүний буруу биш үү? Халдвар төвчний тийм учраас нийгмийн өвчнийг эрүүл мэндийн даатгалын сан хариуцах хэрэгтэй. Мөнгө хөдөлгөх хэрэгтэй. Тийм учраас энэ Монгол Ардын Номын Мөрийн Хөтөлбөрийн эрүүл мэндийн залтанд эрүүл мэндийн даатгалын бид даасан тогтолцоо хангаж нэг бид даасан тогтолцоо хангаж одоо үрд ард түмэндээ үр өгөөжийг нэмэгдүүлнэ гэж байгаа. Өөртөө мөнгө төлж байгаа юм чинь юм аа гэсэн. Тэгэхээр энэ одоо илүү бүтэн Монгол одоо хөтөлбөрийг бол та Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт тусгайлан одоо заалт оруулсан байгаа. Тэгээд Баян онгорт бол бас зандан шатраар овгөлсөн одоо Баян илүү бүтэн одоо Баян онгорчууд гэсэн энэ одоо төсөл гэж хэлж болох энэ хөтөлбөр маань хэрэгжээд явж байгаа. Тэгэхээр эхнээсээ бол үр шимийн одоо иргэд хүртээд явсан Баян онгор аймгийн бүх сумын иргэд бол энд өөрт ямар нэгэн асуудал энэ илгэний цэвэрэстэ бол энэ хөтөлбөрт хэн байхаас нь хамаарахгүй бүгд хамрагдах боломжтой. Бүгд хамрах боломжтой. За өмнө нь бол энэ цэвэрэстэй цирост овсууд эмчилж чадахгүй. За бүр баян чинэлэг нь 60 70 сая Японоос энэ нэмийг авчулаа гэж ярьжсэн. Тэгээ нэг нэмийг оруулж ирэх санал төрсөн. Тэгээ Японо Америкт бол энэ 100 сая доллар үнэтэй байдаг юм. Энийг 1 сая доллар болгож хямдруулж харчихсан. Тэгтэл 2 сая төгрөг үнэтэй байгаа. Энийг би дахиад 6 дахин хямдруулах ажлыг хийсэн. Одоо энийг 80% нь эрүүл мэндийн даатгалын сангаас төлдөг болох ёстой гэсэн ийм шаардлагыг эрүүл мэндийн даатгалын санд өргөөд шүүхтэй өвчин нийгэмлэлийн зөвлөл сайн өвдөл болоо илэрхийлээд байгаа нэрэд манд бид хамтар тэнцээд. За ингэх юм бол хүмүүс бол 1212,000 төгрөгөөр хүн өөрөө энэ цэвэрээсээ салж холцоод байгаа. Тэгвэл ингэ цэвэрээс бүх хүмүүс ингэ салж хэм бол энэ биеийн талдварлага болж байгаа.
байхгүй ч голомт байхгүй ч. Тэгэхээр элгийн хор тавдрын асуулт Монгол улсад үндсэндээ байхгүй болж доошлох. Манай дэлхийн нүүн чаас 8 дахин их хүн. Өдөр 7 хүн амьсдаж байна. Энэ чи халдвар төвч учраас өргөжөл байгаа байхгүй. Өмнө нь бол ингээд 4 жилийн өмнө бол өдөр 5 хүн асуудаг байсан юм л элгийн хор тавдрын. Өнөөдөр 7 болсон. Цөөхөн монголчууд харагдаад байгаа байхгүй. Энэ чи 7 хүн гэдэг чинь сард 210 хүн, жилд 2500 хүн. Дайм баллан болж байгаа яг ч гэсэн өдөр 2-3000 ингээх хөхгүй л байгаа шүү дээ. Бөмбөд хэлбэрч байгаа тийм ээ. Чи 2600-700 хүнний илгээр чимээгүүд тахлаар өнгөрөөд. Тэр 2600 хүний цаана одоо 26,000 өрх гэр бүл амьдрал шаналж байна. Одоо эдийн засгийн баталгаагаа алдаж байна. Нийгэмд байр суурь амьдралын баталгаа нь алдагдаж байна. Ажил төрлөөс алдаж байгаа юм солон байна. Тийм учраас энэ бол зөвхөн энэ бол одоо Монгол улсын хэмжээнд авч үзэхдээ чимээгүй тахалтай зарлж байгаа дайм бол элэг бүтэн Монгол юм а гэж хэлж байна. Одоо бид нэр үзүүлэх бичлэг байгаа. Энэ дээр бол яг хүмүүст өөрсдийн сэтгэлээ, өөрийн одоо сэтгэл хөдлөлөө, баяр гоник бүх зүйлийг хуваалцсан байгаа шүү дээ. Тэгэхээр та өөрөө бас яг энэ газар дээр хүмүүст туулсан үед бол бас их зүйлийг бодсон байх л та. Тэг үнэхээр одоо элэг шимшилмээр тийм ч учраас энийг бид буйны ажил гэж бодож байна. Мөрийн хөтлөрт одоо сууж ихнээсээ хөөсөлтөж цаг заваа зарцуулж одоо 10-20 дэм талаар семинар зөвлөлгөө Улаанбаатар хотод зохион байгуулж гадны эрдэмтэд дотоод дийлэгний эмчнийг авчирж маш олон зүйлийг орлуулж байна. Гүнхээр тийм юм шүү дээ. Боддоо 7 настай хүүхэд хов тавдртай болсон байна. Дийлэгний солиулахаас орохгүй. Энд тэр 30 настай залуу. Дийлэгний хов тавдрыг ингээд 60-70 насаар хүмүүс асалж байгаа л ингээд хов тавдар сууд гэсэн чинь энэ вирусын тархалтаас ч юм болоод залуужаад 30 настай залуу ээж усаа үйл ярьж байна. Бас хоёр хүүхдийн эцэг. Тэгээ нэг гэр бүлэн ч өмжрөх гэдэг. Тэгээ 85 сая төгрөг үлгийн сориулахаас орохгүй болсон. Гэхдээ ийм юм ахиж давтагдахгүй тулд энэ нэлгний зэ өөрөөсөн гомдлыг Монгол хүн бүр энийг эмчлүүлээд хийгээд их болцоотой юм аа. Энийг л хэлээ. Одоо бичлэгээ бас үзэгчтэй үзүүлээ. Тэгээд энэ бичлэгийг үзээд бас үзэгчт маань бас нёгийг бодох болов уу гэж бодож байна. Тэгэхээр яг энэ бичлэгийг харахад бол танд бас их зүйл бодогдсон байх л да. Үнэхээр их зүйл бодогдсон. Энэ бол элэг хэмтрмээр, тийм зүрх шимширмээр яг энэ амьдрал дээр бод амьдрал дээр байгаа юм бодит явдал түүхүүдийг л хүмүүс ярьж байгаа. Тэгэхээр сая бас яг энэ элэгний өвчл, элэгний вирустай холбоотой тэгээ иргэдийн сансдаг тэдний баяр хүмүүг жаргал зурлан гэдэг бас зүйлийг бол бас энэ бичлэгээр үзсэн байхаа. Та өөрөө бас энэ хүмүүстэй одоо ярилцаа сууж хаад бол их зүйлийг бодогдсон гэдгийг ярьжсэн. Бид бас өнөөдөр Монгол Ардын намын өрийн хөтөлбөр тусгацсан 1-7-11-р залт буюу эрүүл элэг бүтэнгээ Монгол хөтөлбөрийн талаас ярилцаж байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөрөө цаашлаад бол илүү бүтэн баян онгорчууд гэж хэрэгжиж байгаа гэдэг. Мэдээж энэ дээр бол олон хүмүүс хамрагдгийг хүсэж байгаа гэдэг. Бүртгэмжтэй байхын тулд бол бас зөв хүмүүс гэж бүгдний амралхын тулд бол бас ажиллаж байгаа. Энэ бол нэг удаагийн биш. Бүр ингэ томлон жил өргөжтэй явах юм төсөл байгаа шүү дээ. Би өөрөө бас өвчин зовлон үзсэн гэдэг хэлсэн. Би манай аав мань илгээр бурхан болсон. Би бас энэ аварсд ороод тэгээд 7 хоног ухаан байж байгаа. Эргээд ингээм амьдраад тэгээ бурхан над хоёр дахь амьдрал билээ. Тэр нь үлдсэн амьдралаа би бол хүмүүсийн төлөө, олонний төсөний төлөө зориулъя гэж шийдсэн. Тэгээ энэ дотор хамгийн их миний ингэж энэний төлөө хамгийн гол анхаарлаа тавьж ажиллавал бүрэн хэрэгжүүлэх ёстой гэж хунсралж байгаа зүйл бол энэ элэг бүтэн Монгол хөтөлбөр. Энэ хүмүүс буянтай тустай ажилт гэдэг олонний төсөний төлөө, одоо хүмүүсийн төсөний төлөө, баян гочин төсөний төлөө хийх ёстой ажил. Тэгэхээр баян орчуудад бас их том боломж нэгдэж байгаа гэж хэлж болно. Тэгэхэд элэгний өвчтэй, за элэгний вирустэй хүмүүс бол бас энэ илүү бүтэн баян орчууд төсөлд хамрагдаад бол өвчнөөсөө салах энд бол бас өөртөө баяр хүн гэр бүлтэй хандж байгаа гэж ажиллах ийм боломжийг өгч яасан төсөл байгаа. За дээрэс нь бол энэ бас Монгол Ардын намын бүрийн хөтөлбөрт албан ёсоор тусгагдсан асуудал учраас энэ бол хэрэгжих бүрэн боломж байгаа.
хэрэгж бүрэн болж байгаа. Энэ гадаадын тусын тэмдлийг эмнэлэг логин авлаад ирсэн. За энэ бол эрүүлэмжийн даатгалын сангийн зарчим нь байгаа, хууль нь байгаа. Ганцхан сэтгэл хэрэгтэй. Энд би сэтгэлээ зүгээр зовж чинь. За баярлалаа. Тэгэхээр бидний ярилцлагаас өндөрлөж байна. Тэгээд манай өдрийн зочлоор улсын хурлын 7-р тариф буюу Баянгор аймагт Монголын намаас нэр дэвшигч Гомж Ивэн Зандар шидэг өрөвт оролцлоо. Тэгэхээр яг иргэдийн асууж тодруулдаг өнөөдөр яг анхаарал татаж байгаа энэ асуулын талаар бас иргэдэд мэдээлэл өгсөн танд баярлалаа. Тань ажилтнаа үзсэн. Баярлалаа тань ч гэсэн.